Зархин таны эрүүл мэндэд нэн тустай мэдээллийг бид яг одоо та бүхэндээ хүргэх гэж байна. Хятад улсын Нинша хотоос Монгол улсад аль биесээр оруулж ирээд удааг байгаа олон төрлийн нэрийн эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцуулах гэж байна. Хүн төрөлхт нь 5000 жилийн тэртегээс цай хэмээх ногоон ургамлыг хэрэглэж ирсэн бөгөөд хүний зан чанарыг төлөвшүүлэхээс гадна Хятадын анагаах ухааны сударт цай бол хүний биеийг анагаах удастай хэмээн тэмдэглэсэн байдаг байна. Мөн Хятад улсыг цайны эх орон хэмээн ярьдаг нь 3000 жилийн тэртегээс цайны мод тарж ирсэнтэй холбоотой гэж үздэг байна. Тэгвэл тус улсын цайны аж үйлдвэр ихээр хөгжсөн 5 мужийн нэг болох Нинша муж нь 1958 онд байгуулагдсан бөгөөд олон зуун жилийн турш тариа тарилсаар ирсэн нь одоогийн цайны тарилангийн хөгжил дэвшилтэй саршгүй холбоотой юм а. Тэгвэл тус мужид үйлдвэрлэгдсэн хүний эрүүл мэндэд тустай 8 эрдний цай, нохон хошуу, даралт бууруулах цай зэрэг 100% байгалийн гаралтай бүтээгдэхүүнүүдийг эх орноосоо худалдаж авах боломжтой боллоо. 8 эрдний цайнд агуулгадах гүнждийн үр улаан чавга зэрэг нь цусыг төлжүүлж, элэг борны үйл ажиллагааг дэмжих, хөгшрөлтийн эсрэг маш сайн нөлөө үзүүлдэг, мөн дархлааг дэмжиж өгдөг бол лонгон жимс нь бие дэх цусан хангамжийг сайжруулснаар толгой өвдөлтөд сайнаар нөлөөлж, нойр хөдлийг багасгаж өгдөг бол улаан чавга нь бие тойрмлогдсон хорыг гадагшлуулах гэх мэт олон төрлийн давуу талыг цогцлоосон 100% байгалийн гаралтай бүтээгдэхүүн юм а. Даралт бууруулах цай нүдний хараанд ач тустай дотор халуун бууруулж бие тойрмлогдсон өөх тосны хэмжээг багасгаж өгдөгөөрөө онцлогтой бөгөөд илүүдэл чингэлсэн амжирхыг хүссэн хүмүүс хэрэглэхэд тохиромжтой бол нохон хошууны найрлаганд цусны даралт, холестерин бууруулах болон бөөрөнд сайн нөлөө үзүүлэхээс гадна мөн хүний биеийн дархлааг дэмжиж өгснөөр эрүүл байх үндсийг бий болгодог байна. Эрхэм та эрүүл мэндтэй хөрөнгө оруулалт хийхийг хүсвэл Нинша мужийн бүтээгдэхүүнийг танилцуулах Монгол төвийг зориорой. Даршин дуулахад Нинша мужийн байгалийн үзэсгэлэнт газруудаар аялах боломжийг тус төв танд олгож байна. Хаягийг дуулгая Далай аж худалдааны төвийн урд байрлах Бээжин супермаркет мөн Чингэлтэй дүүрэг 6 дугаар хороо М Плаза төвийн 7 давхарт тус тус байрлаж байна.